За сайн байцгаана уу, дараачихаа шинэ бичлэгтэй тавтан морил. За өнөөдрийнхөө бичлэгээр би та бүхэнтэйгээ нэгэн татны зочинтойгоо та бүхэнтэйгээ уулзж байна. Тэгээд энэ хүү зочин маань болохоор болор тэрэ гэдэг маш мундаг охин байгаа. Тэгээд өнөөдөр бид хоёр та бүхэндээ Яшийн талаар Яш гэдэг шалгалтандаа хэрхэн яаж амжилттай бэлтгэх үү гэдэг маш олон зөвлөгөө өгөх болно. Тэгээд ерөнхийдөө бол айгүй гоё тийм системтэй ярилцаад явна. За тэгээд бичлэгээ эхлэхээс өмнө болортой маань өөрийгөө эхлээд гоё танилцуулах уу. За сайн байцгаана уу? Намайг Пүрвцэрэнгийн Болортия гэдэг. Жишээн Монгол Харамаа Фужи сургуулийн 12 дугаар ангийн буюу сургуулийнхаа 1-р анги төгсөгч байгаа. Тэгээд яг өнөөдөр манай одоо 10 жилийн маань хамгийн сүүлийн өдөр байсан. Тэгээд яг төгсчөөд гэх юм уу? Яг энэ бичлэгийг хийж байгаа юм бэлгшээлтэй. Өнөөдөр яг одоо 12 дугаар ангийнхан тийм монголоор ярих 12 дугаар анги системтэй тэгээ яг хамгийн сүүлийн 10 жилийнхаа өдрийг өнөөдөр ингээд надтай өнгөрүүлээд байж байна. Тэгээ айгүй хөөрхөн зурагч өглөө тавьсан байсан тий. Нэг юм ресторан дээр нэг зураг тавьсан. Тэгээ энэ харчаад би өнөөдөр яг төгсөж байгаа юм байна гэж яг хөөрхөн чиний бицгээ харуул. Нэг хартаа. Яг ингээд төгсөж байгаа зураг өглөө тавьсан байсан байхгүй. Тэгээ би харчаад зурагч насны минь сүүлийн өдрөө гэж ямар хөөрхөн ингээд бодчихсан. Би бол болортойгоо яг өөрийнхөө хувийн туслахын сонгон шалгуулалтаар хамгийн анх одоо мэдж авч ирсэн. Тэгээ болортой маань яг миний хувийн туслахын сонгон шалгуулалтанд apply хийгээд ерөнхийдөө бол 2 сарын турш айгүй чухал одоо application process өрнөсөн гэх юм уу 3-4 үе шаттай. Тэгээ тэр донд одоо тунаж үлдсэн хамгийн сүүлийн шаттай хүртэл тунаж үлдсэн хамгийн одоо цорын ганц 10 жилийн оюутан сурагч байсан маань бол болор туяа маань байсан юм аа. Тэгээ би тухайн үед application process-тэй ямар мундаг охин бэ? Бүр ингээд би мундаг юм аа гэдэг амар барахчихсан байхгүй. Гэхдээ яг хувийн туслахаар арай өөр хүн сонгогдсон ч гэлээ болор туяатай амар гоё холбоотой байдаг. Тэгээд яг та бүхэндээ яг Яшийн талаар маш их одоо зөвлөгөө чиглүүлэх өгөөч гэж аюу хүмүүс асууж орж ирдэг учраас яг энэ удаа би өөрөө бол Яш өгч үзэж байгаагүй. Гэхдээ би маш олон төрлийн том шалгалтуудад бэлдэж үзэжсэн туршлагатай. За тэгээд олон жилийн өмнө Яш өсөж юм уу тийм хүнээс яриулахаас илүү яг одоо бэлдээд явж байгаа. Мундаг тийм үлгэр жишээ болсон нэг сурагчтай та бүхэнтэйгээ хамт зөвлөгөө өгөх энэхүү бичлэгийг хийхээр сонгосон байгаа. За тэгэхгүй бол бас яг нөгөө нэг хэдэн жилийн өмнө өгсөн хүмүүс ч юм бас нөгөө шалгалтаасаа жоохон хөндөрцөн байдаг ч юм уу эсвэл шалгалт нь өөрчлөгдсөн байдаг тий. Тэгэхээр яг одоо та бүхэнтэй үзэж байгаа үзэгч та бүхэнтэй яг адилхан цаг үед болор туяа маань яг адилхан шалгалтанд өгөхгүй бэлдээд явж байгаа учраас илүү гоё үнцэнтэй гоё наалдж унах гэж бодлоо. За өнөөдрийн маань бичлэг бол ерөнхийдөө айгүй гоё системтэй явах байгаа. Тэгээ ямар системтэй явах чи яг өөрийнхөө юу эхлэелчихв. За тийм. За шалгалтнаас хамгийн эхлээд өмнө нь чи юу хийх хэрэгтэй вэ гэд ятхан типүүд байгаа. Тэгээд шалгалт бэлдэж явах явцдаа тэгээд яг шалгалтандаа ороод яг яавал зүгээр юм бэ гэдгийг за мөн шалгалтаа өгөөд дуусны дараа за тэгээд түүнээс гадна өөр нэмэлт боломжууд юу байгаа вэ гэдэг ийм бүтцтэй байна. Тийм ерөнхийдөө бол яг ингээд тий шалгалтын өмнө бэлдэж явах бла гэд 5 үе шатаа бид хоёр ярьчаад за тэгээд дараа нь 6-т нь болохоор Instagram дээр бид хоёр маш олон одоо асуумаар байгаа асуултуудаа явуулаач гэд та бүхнээс асуусан. Тэгээ айгүй олон асуултууд орж ирсэн байгаа бүр ингээд утсан дээр бүр ингээд ийм их байна. Тэгээд идраас бид хоёр сонгож аваад аль болох давхардуулахгүйгээр бас энэ типүүдээс арай өөр байдлаар та бүхэнд үнцэн өгөх боломжтой асуултуудыг ингээд сонгоод хамгийн сүүлд нь Q&A хийсгэж явах шүү. За тэгээд миний зөвлөгөө бол бичлэг эхлэх болгоно ер нь та бүхэн маань дэвтэр цаастай тэгээд ингээд бид хоёр хоёулаа ингээд дэвтэр цаастай ингээд сууж ийн. Тэгээд өөрсдийнхөө гоё хэрэгтэй гэж бодсон зүйлөө бичиж тэмдэглээд яваарай энэ бол баг хичээж орох байгаа шүү тийм ээ. За хамгийн эхлээд шалгалтаас өмнө те ер нь юунд бэлдвэл зүгээр юм бэ? Юуг чухалчилж авч үзэх хэрэгтэй юм бэ? Ер нь бол ямар ч шалгалт бай те эсвэл ямар нэг үйл явдал ч вэ юуны ч өмнө сэтгэл зүйчийн хамгийн чухал байдаг. Манай сургуулийн сэтгэл зүйч ингэж хэлжсэн л да. Хүүхдүүдээ та нар өдөр болгон бэлдээд 800 онооны төвшөнд одоо бэлдсэн ч гэсэн яг тэр өдөр нь ч юм уу тэрнээс өмнөх өдөр нь магадгүй зүгээр сэтгэл санаа чинь муу ах юм бол тэр шалгалт чинь тэгээл байхгүй болно шүү гэж хэлжсэн. Тэгэхээр хамгийн түрүүнд чиний ажиллах хэрэгтэй зүйл бол сэтгэл зүйчин байгаа. Сэтгэл зүгээ маш сайн бэлдээд одоо тэгээ бид хоёр юм бичлэгийн турш сэтгэл зүгээ хэрхэн яаж бэлтгэхэд ирж гисэн жижиг типүүд өгөөд явах болно. Тэгэхээр энэ дээр бол би бүр 100% санал нийлж байна. Яг үнэ. За дараачих нь болохоор бас манай багш ингэж зөвлөж байсан. За та нар ингэж шалгалтанд бэлдэж байгаа бол одоо магадгүй шалгалт чинь ингэж хэдэн сарын ч өмнө тий
яг цагийн тогтоогод өгсөн байдаг. За 6 цагаас тэр шалгалт гэх юм бол яг тэр өдрийн 6 цагт чи шалгалт өгөх юм бол өмнөх бүх өдрүүддээ 6 цагт суугаад яг тэрнийхэн тухай юм уушаад сонсоод нөгөө шалгалтандаа бэлдэх юм бол тарих чинь яг тэр тухайн цаг үед яг тэр юмны чинь төлөө ажиллана гэж багш маань хэлчихсэн. Тэгээ ер нь бол энэ дээр бол би бас 100% санал хэлж байна яг. Эсвэл зүгээр бэлтэн гэдэг чинь бас нөгөө биеэ тасгаад байгаа байхгүй юу? Тэ? Яг одоо унтахын өмнө уцаа ингээд оролдоод ах чинь тэр нөгөө утасны LED гэрэл одоо бидний бие махбодод өглөө байна гэдэг тохиог өгдөг гэж аахгүй юу? Унтах цаг биш байна гэдэг. Тэгэхээр унтахын өмнө бас нөгөө нэг уцаа бага оролдох хэрэгтэй гэдэг чинь яг өөрийнхөө биеинд тэр унтах цаг болсон гэдэг гэрлээ бүдрүүлэх гэж бас тохиог гэдэг шиг юм ярьж штэ тэ? За. Тийм. За дараагийнх нь болохоор шалгалтынхаа байртаа танилцах хэрэгтэй. Энийг ариун цагч маань ч гэсэн хэлдэг. Яагаад гэж байгаа юм бэ гэхээр одоо Ершийн шалгалтын байр нь хизээ одоо 5 сарын 20-нд гарч ирдэг. Чи одоо бүртгэлийн системдээ өөрийнхөө мэдээллүүдийг хийгээд өөрийнхөө шалгалтын байрыг хаана өгөх вэ гэдгийг олох хэрэгтэй. Тэгэд олгоо чи заавал шалгалтнаас өмнө тэр байран дээр очиод танилцаа те 0 нь хаана байдгийг те яг ямар ингүүдтэй ингэ танилцаж өөрийнхөө биеийг тасгах хэрэгтэй л доо. Тэгэхгүй бол хүүхдүүд замын төвчлээс ч юм уу те болоо те хаана байдгийг тодорхой мэдэхгүй яг очиод паникнд орох тийм асуудал их гарна. Энэ бол бүр алтан зөвлөгөө шүү. Golden tip. Яг гэвэл энийг ганц шалгалтын дээр ганц шалгалтын дээр яшаа шалгалтын дээр ч хэрэгжүүлэх зөвлөгөө биш. Амьдралынхаа бүх чухал мөрчүүдэд бас хэрэгжүүлж явах хэрэгтэй. Жишээ нь ажлын ярилцлаганд ороход миний хувьд бол яг ярилцлаганд орж байгаа газартаа өмнө ярилцлагын цагаас өмнө очиод тэр газраа ингээд хараад за иймэрхүү газар ах юм байна. Ариун цэврийн өрөө хүртэл одоо хаана байгааг мэддэг болох айгүй чухал байхгүй. Ягаад гэвэл та сандарлаа, паниклаа, хоцорлоо гэхэд л хүн яг нэг хоцорхоод ирэхэд л тэр бодож исэн бодлын эмгцэгц, үгийн эмгцэгц бүгд байхгүй болох маш том эрсдэлтэй байдаг. Тийм үед ялтгатай ариун цэврийн өрөөрөө хаана билээ гэдгийг мэддэг байх айгүй чухал шүү. Яг үнэ. За дараагийн чухал зөвлөгөө юу юм бэ гэхээр одоо хэрвээ цахилгаан батгүй суугаад те өдөр болгон тууштай бэлдэж чадахгүй эсвэл нэг өдөр хийгээд дараагийн өдөр нь зөвөр өөртөө амралт өгөөд тэгснээ амралт өгсөн өдрийнхөө одоо төлөө өөрийгөө те шийдгээд тэгээд ах юм бол ямар нэгэн стади батитай болох хэрэгтэй. Одоо яг адилхан хичээл өгж байгаа найзтайгаа те өдөрт заавал нэг цаг хоёлаа суун шүү, нэгэндээ заавал ингэн шүү, хоёлын ингэжээж энэнд очин шүү гэд хамтдаа бэлдэх хэрэгтэй. Одоо бол бүх юм онлайнаар болсон. Хамтдаа Google Meet-ээр уулзна уу, Facebook чатаар байна уу хамаагүй. Тэгээ найзтайгаа бэлдэх юм бол маш үр дүнтэй. Тэгэд бэлдэж явж байгаа хооронд чинь найз нь одоо найзыгаа тий одоо магадгүй хоёлаа би таны одоо юун дээр алдаад байгааг мэдэж авна. Тэгээ тэнгуүдээ дараа нь танаас зүрхлээ тэр асуултыг асуудаг ч юм уу тий. Тэгэх юм бол бүр яг ингэж гоё оноод явна. Тийм миний шалгалтандаа одоо мундаг бэлдэх 5 арга гэдэг нэг бичлэг хийжсэн. Тэрийг бас энэ дээр линк хийчихэд таад ороод үзээрэй. Тэрэн дээр бас study buddy аюу чухал. Тэгээ ангидаа байгаа нэг хүүхдийг тийм ээ найзыгаа ч юм уу тий эсвэл өөрөө очиод та бүхэн санал тавьж болно хамтдаа шалгалтын дээр бэлдэх үү гэх юм тэгэхээр хүмүүс тгийл гэдэг байхгүй тий хилжил хэлдэг нөө би ганцаараа бэлэн гэдэг хүн бараг л байхгүй тий тийм болохоор тань дээр хин нэгэн тэгж ирэхгүй байгаа бол та өөрөө гой санал тавьж агаарэ гэж хэлээ. Яг үнэ. За хамгийн дараачих нь болохоор одоо ингээд шалгалтанд бэлдэж байгаа шүү дээ бөөнөрөө. Тийм учраас ингээд шалгалт гээл маш их одоо шалгалт гэдэг үг 90 50-д сонсож байгаа тийм үү шалгалт чи одоо яах вэ их сургал oh my god юу болгож байна гэл. Гэтэ хамгийн гол нь чи шалгалтанд бэлдээд байгаа чи яг юунд хүрэх гээд байгаа юм те. Чи юунд зэрэг яг яах гэж шалгалт өгөх гээд байгаа гэдгийг ойлгоогүй зарим хүмүүс явж идэг. Зарим одоо сурагч нар. Тэгэхээр би яагаад энэ шалгалтыг өгч байгаа лээ? Би энэ их сургууль маань ингэх ёстой, ингэх юм байна маа те. Тэрийг амар сайн ойлгох ёстой. Тэгээд хичээл хийж байхдаа дурлаж хийх хэрэгтэй. Одоо жишээлх юм бол нийгмийн одоо ярьж бэлтжээлээ гэхэд одоо Карл Маркс, Зигмунд Фрейдийн онол орж ирлээ гэж бодлоо. Тэгэх юм бол вау энэ хүн ямар гоё үг хэлсэн бэ те. Вау гэж бүр ингэ бүх хайраа тэрэндээ асгаж бодох хэрэгтэй байхгүй. Тэгэх юм бол чи бүр ингэ юу шалгалтанд бэлдэх бараг тэрийг мартаал тэрэндээ ингэ шомж ороод бүр ингэ уншиж чадахгүй байл. Тийм шалгалт бол эцсийн зогсоол биш тийм ээ. Яг одоо шалгалт одоо чинь имийг гэж бодоход энэс ингээд цаадах юм хардаг байгаарэ л гэдэг чинь тий. Тэгэхгүй бол яг энийгээ ингэж харчаад эмдээ ингээд унаад авах тохиол айгүйх байдаг. Тийм. Яг үнэ.
За ингээд бит хоёр сая шалгалтаас өмнө тэг хэрхэн яаж сэтгэл зүгээ бэлтэх вэ? Тэр тал дээр айгуугаа зөвлөгөөнүүдийг өглөө. Одоо харин бит хоёр яг шалгалтандаа бэлтгэхдээ, шалгалтанд бэлтгэхэд та бүхэнд хэрэгтэй гэж бодсон зөвлөгөөнүүдийг хүргэе. За тэгээд энийг эхлэхээс өмнө болор туяа маань болохоор 3 төрлийн яш өгнө гэж хэлсэн байгаа. Тэр нь болохоор нийгэм, англи хэл, математик гэсэн 3 одоо шалгалтанд бэлтэж байгаа. Тэгээд ер нь бол өөрөө муст орохыг хүсэж байгаа. Гэхдээ бас гадаад явах боломж байгаа. Ерөнхийдөө бол өөрийнхөө сонголтыг аягүй нээлттэй байлгаж байгаа гэж ойлгосон. Зөв. Яг. За тэгээд энэ талаар бид хоёр бас дараа нь илүү олон гоё асуултуудад хариулахдаа дахиж гарч ирнэ гэж бодож байна. За шалгалтанд бэлтгэхэд ямар гоё зөвлөгөөнүүд байна? Эцэрхий шалгалтын ганц онцлог гэх юм бол яг энэ жилээс хэм сүүлийн жилүүдээс сурах бичгээ төлхөө орж ирж байгаа. Тэгээд сонгон судлах агуулга байхгүй болж байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр ер нь 10, 11-р ангийн буюу ахлах ангийн сурах бичгээ тележэлдэг хамт үзэх юм бол ер нь бол ер нь окей болно гэсэн үг. Тэгэхээр тэгтээ тэгж бэлдэж явахдаа хүүхдүүд юуг алддаг вэ гэхээр сурах бичгээр байгаа нөгөө тасгалууд нь өөрөнгөөр байдаг шүү дээ. Тэгэхээр өөрөнгөөр байдаг нь за энэ тасгал юм чинь гэсэн нөгөө дохиог өгöd байдаг байхгүй. Тэгэхээр за ингэ алхасчээ те. Тэнгүүдээ хайлайт хэсгүүдийг л хамгийн уншдаг. Тэгэхээр тэр тасгалууд донд нь маш их мэдээллүүд байдаг юм аа. Ялангуяа те нийгэм судлал ч юм уу те англи хэлч гэдэг юм уу те тийм хичээлүүд дээр зөндөө байдаг. Тэгэд мэдээж тасгалыг хийж ийна гэдэг чинь чи тухайн одоо те хайлайт хэсгээ дахиж ярьж ийна те өөрөөсөө юм болгож гаргаж ийна гэсэн үг болохоор тасгалаа хийж битгий орхиорой. Болор тэр сая яг хэлсэн типийг батсан чинь миний нэг одоо чит гэдэг байсан. Гэтэ чит гэдэг нь одоо ингээд муугаар биш одоо сайнаар чийдэхгүй яа гэсэн мэхээр би одоо ингээд ахлах сургуульд ч юм уу их сургууль байхад яг одоо за сурах бичиг гэдэг ингээд ном байлаа штэ. Тэгвэл яг ингээд дунд нь одоо multiple choice question байдаг, бүлгийн эцэс асуултууд байдаг, зөндөө олон нэг будаа идэж болох асуултууд байдаг байхгүй. Тэгээ тэрийг нөгөө нэг хүүхдүүд яг номоо уншиж байхдаа нэг тоодгүй штэ. Тэр асуултуудыг ингээд орхиод идэг. Яг үүндээ багш нар яг тэр асуултуудыг залхуураад шалгалтанд ашигласан байхгүй юу? Тэнгууд яг ингээд би нөгөө тэр асуултуудыг амар хийдэг байсан. Тэгээ дараа нь яг одоо семестрийн явцдаа нэг квиз ч юм уу тэнийг юм ирэнгууд яг номны асуултад багш ямар залах вэ гэдэг амар тэгж боддог байсан. Тэр багш нараас өөрсдөө асуулт гаргаад хариултыг бодно гэдэг чинь амар залхуурмаар шүү дээ тий. Тэнгууд яг бэлэн асуултууд айгүй ашигладаг. Тэгэхээр танд яг юу бэлэн байна тий? Яг одоо ингээд хийчихэр бэлэн асуултууд юу вэ? Тэднийг бүгдийг дуусгав. Тэг энэ бол ганц ээжч биш одоо 10 11 суулж байгаа хүүхдүүдэд ч гэсэн айгүй хэрэгтэй ах гэж бодож байна. Яг үнэ. Яг зөв. За дараагийнх маань болохоор одоо цар тахалтай холбоотойгоор ингээд нэг онцлог гарч ирсэн байгаа. Эсдэрхий шалгалтад маань тэр нь юу вэ гэхээр бид хэд бөөнөрөө теле хичээл үзсэн. Теле хичээл дээр бүх хичээлүүдийг заасан ахлах ангийн одоо хичээллүүдийг. Тэгэхээр одоо теле хичээлээ сайн үзсэн байх юм бол магадгүй тэндээс асуултууд орж ирэх байх гэж би таамаглаж байна. Тэгэхээр мэдээж урд чинь та нарт юу үзүүлсэн те одоо багш ингэдэг штэ яг сая таны хэлснээр яг юу өгсөн тэрийг чинь буцааж асуудаг учраас бид нар ч юу өгсөн бэ тележэл өгсөн тэрийг буцааж авах гэж үнэж. Тэр бол ойлгомжтой. Тележлийн ханаас үзэх боломжтой гэлээ. E-content дээр бүгдээрээ бэлэн байгаа. E-content цэг.mn гэдэг вебсайт дээр орох юм бол E-content цэг edu.cg.mn дээр орох юм бол бүх тележлүүд чинь бэлэн байгаа юм биш үү те. Яг үнэ. За энэ хэсгийн хамгийн сүүлчийн одоо тип маань бэлэг гэдэг маань бол хамгийн чухал процесс. Тэгэхээр энэ процесст одоо магадгүй энэ жил тэдэн мянган хүүхэд орж ийн гэж бодож өөрийгөө стресстүүлэхгүй яг урдаа байгаа зүйлээ барьж авч хийгээрэй. Тэгээд дурлаж хийх чинь чамд сэтгэл зүйн хувьд ч тийм амар амгалангүй гэнэ те чи илүү тэрэндээ дурлаж гайхалтай бүр зүгээр тэр процесс бол үнэхээр үнэхээр гоё процесс байдаг л та. Би бол яг шалгалтыг нөгөө шалгалт гэж айхаас илүү та бүхэн намайг удаан дагсан ялангуяа тэр шалгалтанд бэлтгэх арга барилыг үзсэн хүмүүс бол мэдж байгаа. Шалгалтыг шалгалт гэж битгий. Шалгалт бол чиний нэгэн одоо өнгөрсөнд тийм ээ тодорхой хэмжээр өсөж одоо сайжирсны чинь үр дүн баггүй. Тэгэхгүй чи юу ч хийгээгүй, ямар ч хичээл цугаагүй, ямар ч сургууль сураагүй. Тэ одоо ингээд будин нэрээ хэдэн сар хөвцөн бол хин ч чамаас хөөе, чамаас шалгалт авъя гэж ирэхгүй л байхгүй. Тэгэхээр чи тодорхой хэмжээнд юм сураад өсөж тэ одоо 0 байсан бол одоо 4 ч юм уу 3 ч юм уу тэ яг тэр шатн дээр очсон өссөн байгаа учраас чамаа шалгахгүйс сорхгүй шалгалт гэж байгаа. Тэгэхээр шалгалтыг бас нэгэн гоё тэ сорил өөрийг чинь одоо өссөний баталгаа гэж бас харж байгаарэ гэж хэлээ. Нэмээд яг нөгөө дасгал ажил ингэж ажиллаж байхдаа
нөгөө жижигхэн одоо тодорхойлолтыг ч юм уу ингээд за яг нэг угаасаа би чийжилж гисэн юм чинь угаасаа энэ гайгүй дээ гэж орхичих биш. Тэрийг ингээд за энэ хэцүү гэж бодож хийгээд бүр ингээд хэцүү урт текст эсвэл ямар нэгэн чиний хувьд хэцүү санагддаг зүйлээ амархан гэдэг майндсетээр хийх юм бол бүр nice. Өөртөө айгүй амраар өөрийгөө хөгжүүлж байна л гэсэн. Зүг. За одоо бид хоёр шалгалтаас өмнө яах ёстой вэ гэдэг сэтгэл зүйн бэлтгэлийн типүүд гэсэн шалгалтаа бэлтжиж байхдаа яах вэ гэдэг дээр ярьлаа. Одоо болохоор яг шалгалтын донд яг одоо яашаа ингэж өгөөд байж байхдаа хэрхэн яаж амжилттай тэр цагийг ашиглах уу гэдэг дээр ярилцъя тийм үү. За тэгээ эсвэрхийн шалгалтаа яг нөгөө өгж явах явцдаа одоо манай төгсөгчдийнхаа ярианаас одоо би энэ типүүдийг олж авсан л да. Тэгээ тэрнээс аваалцъя. За хамгийн энэ бол өөрөө бас нэг тип биш үү тий. Ингээд ганц өөрөө л мухаа суугаад байхгүй. Төгсөөд мундаг хийцэн ах эгч нараасаа дээдлийн ангийнхаа найзуудаасаа тий асуугаад яасан ийсэн гэд тий бас ингэж гоё типүүд сонсож авах айгүй хэрэгтэй байд юм байна. Тийм үү? Тийм зөв яг зөв. За хамгийн эхлээд бугуун цаг зүүж орох хэрэгтэй. Орох хэрэгтэй. Энийг бол бараг бүх хүн хэлдэг. Гэхдээ дахиад автаад хэлээ бугуун цаг заавал зүүж ороорой. Цэцтэй орж болохгүй. Тийм болохгүй. Хураагаад. Тэгэхээр бугуун цаг зүүхийн давуу тал нь юу юм бэ гэхээр цагаа шууд хараад чи шоглон бүглэх цагаа харна те. Яг нэг асуултан дээр яах вэ гэдгээ маш сайн тооцоолох тийм боломжтой. Яг гаран дээр чи авчирч байна л гэсэн. Энэ дээр нэг юм нэмж хэлэхэд бугуун цаг огт зүүдгүй хүн тий одоо бид хоёр бол бугуун цаг зүүхгүй юм л ер нь одоо үед бугуун цаг зүүдэг хүмүүс ховор шүү дээ тийм ээ дандаа ингэ утаснасаа цаг хардаг болсон. Тэгэж явж байгаад шалгалтаа яг утаснасаа цаг харж бэлтэж байгаад за яашин шалгалтандаа бугуун цагтаа орно гэх бугуун цагтаагаас ажиллаж чадахгүй байх магадлал байж магадгүй. Тэгэхээр яг нөгөө нэг сая болортой юм хэлсэн шүү дээ. Шалгалтаа одоо тэр өгч байгаа шалгалтуудаа шалгалтынхаа цагаар бэлдэж биеэ дасгах айгу зүр шүү гэдэг дээр тэр үедээ ч гэсэн бугуун цагаа зүүгээд гэртээ ч гэсэн бугуун цагтаа бэлтжээ. Тэгэхгүй бол яг ороод нөгөө бугуун цаг нь ажилтгүй цаг нь гацчдаг тий эсвэл тэрийг ингээд харж чаддгүй ажиллаж чадахгүй хүмүүсээс гаач магадгүй амархан штэ юу яриад нэ. Гэхдээ эн чинь хизээч зүүж үзрээгүй нэг ашигладгүй юм а гинт ашиглахаар чинь хүн нөгөө паник модонд ордог. Тэгээ шалгалтна гэдэг чинь хангалттай өмнө паник болох боломжууд байгаа штэ тий. Тэгэхээр тэрийг анхаараарай гэж хэлье. Яг зөв. За дараагийнх маань болохоор энэ айгуу гоё зүйл. Энэ айгуу гоё зүйл. Энийг манай бас нэг одоо төгсөгч хэлжсэн байхгүй. Яасан бэ гэхээр эсвэрхэн шалгалтанд илүү юм оролддог ерөөсөө. Цаанаас нь бүх харандааг юм өгдөг. Тэнгүүд энэ чинь тэр харандаанууд нь чанартай чанаргүй мэдгүй шүү дээ. Тэрийг ажиллаж үзэж байгаагүй. Тэгсэн чинь яг тэр харандаа аягүй чанаргүй байсан юм байна л да. Тэгсэн чинь яасан бэ гэхээр харандаагаа нэг хуглаад хоёр харандаа жижиг харандаа болгоод тэр хоёроор бүгэлжсэн гэж хэлжсэн. Үзүүлэгч үгүй хүүхдэг гэл нэг харандаагаа хуглаад хоёр талаар нь үзүүлчих юм биш үү тий. Тэгээ хоёр харандаатай болоод тэрийг хурдан бэлдэх хэрэгтэй. Одоо бүглэх арга зүгээс хоёр харандаатай байхаар хамаагүй хурдан шүү дээ. Тэгээ нэг нь моглоо гэхэд тэрийг үзүүлэхээс болохгүй нөгөөтгөө газ ашиглаад явах болох юм шүү дээ. За дараагийнх нь болохоор дахиад нөгөө цаар тахалтай холбоотой би тэгээд бүх юм нэрээ онлайнаар болсон тий. Зүгээр л ингээд шалгалтаа өгч явахдаа Google Form дээр ингээд компьютерийнхаа эсвэл утсаа зүгээр ингээд нэг тайп хийгээл болчиход байгаа шүү дээ. Гэтэ яг яэр чинь болохоор цаасан тэг яг ингээд бодит амьдрал дээр хийн. Тэгээ хамгийн чухал юм чинь шоглоом чинь учраас тэр шоглоомн дээрээ буюу цаасан дээр ажиллаж сурах хэрэгтэй. Тэгээд энэ дээр бас нэг төгсөгчийн хэлжсэн зөвлөгөө нь юу вэ гэхээр шоглоомн дээрээ заавал 20 минутыг ч юм уу 15-20 минутыг заавал илүү гаргах хэрэгтэй шүү. Тэгэхээр одоо practice test ажиллаж байхдаа цагаа танах хэрэгтэй гэсэн үг байна. Practice test би бүр зөндөө хэд бас ялангуяа их сургуульд тооны шалгалтууд дээр нөгөө нэг иймэрхүү practice test ирэх шүү гэдэг өгчдөг байсан байхгүй тооны хичээлүүд дээр. Тэгээ би ч нөгөө санхүүгээр сурсан болохоор амар юм сүүлдээ санхүүгийн хичээлүүд аюу хүндэрч ирдэг. Тэгэнгუთ practice test яг яэш биш ч гэсэн би practice test-ийг одоо нэг practice test-ийг нэг хийгээл дуусчихгүй 5-6 хувилчдаг байсан. Принтерлж агаад 5-6 удаа яг дахиж нэг цагаа тавьж агаад хийвэддэг. Тэгэнгუთ эхний удаа нэг цагтаа баг ямжихгүй заяа. За тэгээд хоёр дахь удаага буруу асуултуудаа дахиж хийж мэгээ тэ ойлгосны дараа нэг цагтаа баг амжиж байгаа. Гурав дахь удаага хийхэд 40 минут. Тэ? За тэгээд дөрөв дахь удаага хийхэд 30 минут гэдэг. Ингээд багасаа сүултээ бүх хариултыг мэдж байгаа яаж бодох мэдж байгаа юм чинь нэг practice test-ийг 20 минутанд хийдэг болсон юм.
тий. Тэгж нөгөө цагаа тань гэдэг ач айгүй зүг шүү. Цагаа өөрийгөө баримжаалчаад дахин хийгээд тэр цагаа багасгах хэрэгтэй. Яг үнэ. За одоо тэгээд бид хоёр маань шалгалтын өмнө яах вэ? Шалгалтанд бэлтгэхдээ яах вэ? Шалгалтын дунд яах вэ ярьлаа. Одоо болохоор шалгалтаа өгөөд дуусны дараа юу болт юм бэ тий? Яг дараа яг яах вэ гэж чинь бас болоо мó тий. Тэр чинь бас амар том паникд орох юм шүү яг ингээд. Одоо ингээд амар нэг юм бэлдэж билжаад тэрийг өгөөд дуусчих ингээд одоо амьдрал яах ингээд гэдэг баг. Яг үнэ. За энэ дээр одоо хүүхдүүдийн аягүй сэтгэл санаанд зовж байгаа нэг зүйл байгаа. Одоо 40 мянган одоо тий эсжирхэг шалгалт өгөхөөр бүртгүүлсэн хүүхдүүд байгаа гэл. Тэгээ тэндээс эхлүүлэл ингээд сэтгэл зүйн ингээд би одоо хүсэж байгаа сургуультай орж чадхлаа бид нар чинь ихтэл 600 100 гэл аав шүү дээ. Тэгэхээр энэ дээр бас нэг төгсөж чинь хэлжсэн зөвлөгөө маань юу вэ гэхээр одоо сургууль чинь би одоо ганцхан сургууль бүртгүүлэхгүй шүү дээ. Тэгэж өөртөө эрсдэл авахгүй 2 3 сургууль бүртгүүлнэ нэг хүн. Тэгэхээр одоо чиний яг хүсэж байгаа сургууль өөр бас нэг хүсээгүй зүгээр backup plan-ийн хүүхд бас байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр чи тэрийг хүлээж аваад хүүхдүүд нь ингээд сургуулиа сонгоод явахаар өөрийн чинь хүссэн сургууль дээр чиний одоо яг тэр байр дээшлээд ирдэг. Зөв. Тэр бас аягүй чухал юм тий. Шууд хариуг нь очиод харахад баг чиний нэр нэлээд доор байж болох юм биш үү тийм үү? Гэхдээ хүүхдэд сургуулаа сонгоод ингээд ирэхэд finalize your decision тий өөрийнхөө шийдвэрийг баталгаад ирэхэд тэр нөгөө нэгт биш 2 3 дэсэн сургуулиуд нь байхгүй болоод чиний нэг дээшлэх магадaltaй байна. За одоо тэгэхээр бид хоёр маань ерөнхийдөө Яшээс гадна өөр ямар боломжууд байна гэдэг бас ярилцъя гэж бодлоо. Яагаад гэвэл бид хоёрын хэлсэнчлэн Яш бол амьдралын эцсийн шийдвэр биш ээ. Яшээс цаашаа маш олон өөр чухал шийдвэрүүд гарч ирэх болно. Тэгэхээр бас өөр боломжуудын тухай ярилцъя гэх үү. За тийм. За өөр боломжууд юу байна вэ гэхээр энийг бол мэдээж шалгалтынхаа өмнө нь хийх ёстой. Яа гэх юм бол яг одоо нөгөө Яшд хүүхдэд бэлдэж байгаа те шинэ оюутангууд яг боловсрч эхэлж байгаа цаг үе учраас одоо мундаг компаниуд ч юм уу те засгийн газрууд ингээд тэтгэлэг яг өгдөг. Тэгэхээр тэр тэтгэлгүүдийг сайн одоо судлах хэрэгтэй. За мэдээж одоо гадаад руу apply хийхэд бол оройтсон байж магадгүй. Гэхдээ дотоодын тэтгэлгүүд маш олон зарлагдсан байгаа. Одоо жишээлбэл сургуулийнх нь өөрийнх нь тэтгэлгүүд байдаг. Одоо ганцхан Яш биш сахиу эдийн засагт жишээлх юм бол эссе бичээд те өөр нэг 3 үе шаттай тийм гоё олимпиад байгаа хгүй те төрөөсөн баг эхний 5 хүүхэд нь өнгөө сургуульд сурах тийм гоё зүйл байгаа. Тэгээд дээрэс нь онлайн подкастын менторшиптэй тэтгэлэгтэй хөтөлбөр байна. Хаан банкны хөтөлбөр байна гэх те маш олон боломжууд байгаа. Тэрийг өөрөө маш сайн судлах хэрэгтэй. Тэгэхээр та бүхэн маань за Яштэй яа тэгвэл бас нөгөө нэг Яшээр өөрийгөө 100% дүгнэ гэдэг чинь бас айгүй хэцүү байхгүй яагаад гэвэл зарим хүмүүс шалгалт сайн өгдөг мөртлөө ухаантай өгдөг зөндөө байдаг байхгүй тий. Тэгэхээр бас өөрийгөө өөр байдлаар баттгаад харуулад тэмцэх боломжууд бас байна гэдгийг манд болоор тийм хэлээд байна. Тэгээ тэр боломжууд нь юу вэ гэдгийг мэдээж бид хоёр 100% хэлж мэдэхгүй. Гэхдээ саяны хэлсэнчлэн газруудаас хайж үзээд судалгаа хийгээд тэгээ өөрийнхөө өмчөөс хэлжсэн шүү дээ. Багш нартайгаа аюулсаа холбоотой бай, сургуулийнхаа захиргаатай аюулсаа холбоотой. Ялангуяа энэ Яшийг одоо гардаж авч байгаа хүмүүсээс тий тэд нар ч хамгийн их мэдлэгтэй, хамгийн их ресурстай, хамгийн их холбоос үлбэтэй тийм хүмүүс байгаа. Тэгэхгүй бидраас заримдаа нөгөө найз нөхдөөс л асуугаад байдаг. Найз нөхд чинь магадгүй чиний хэмжээний л мэдж байгаа шүү дээ тийм ээ. Чамаас илүү мэдж байгаа хүмүүс бол ховор. Тэр хүмүүс нь хинбэ гэхээр одоо гардаж авч хийж байгаа тэр багш нар ч юм уу тэр хүмүүс байдаг. Тэгэхээр бас тэднэртэйгээ холбоотой байгаарэ гэж хэлмээр. За одоо хоёлоо Q&A руу орох. За бид хоёр зөндөө олон гоё асуултууд явуулсан. Тэгээд асуулт явуулсан хүмүүстээ бас баярлалаа гэж хэлье. Тэгээд та хэд маань одоо бэлдэх ер нь хэдийн хугацаа үлдсэн байгаа юм бэ? Одоо за 48 байна. 49 ч юм уу. Надад бүр хоногоор нь мэдчихэж штэ хүмүүс тий. Барагцаал сар хагас магас гэж болохгүй нахна штэ. Яг бэлтэж байгаа хүмүүс бол тий 48 47 доошоо бүр ингээ countdown хийж явж байна. Тэгэхээр бас энэ ч гэсэн бас айгүй гоо зөвлөгөө юм болов уу гэж бодож байна тий. Зүгээр нэг ингээ барагцаалаа за 7 сарын дундуур шалгалт гэж бодоод явахгүй. Бүр ингээ хоног цагаар нь бодож явах юм бол өөрийгөө өөртөө айгүй гоё урамжуулах юм байна. За олон цагаар суух эсвэл давтамжтай богино суух аль нь сайн бэ? Одоо хүн болгон мэдээж шал өөр шүү дээ тий. Тэгэхээр магадгүй би олон цаг суугаад миний тархинд нэлийн суудаг гэж болно. Би богинохон цаг суугаад надад тэр хангалттай яж болно тий. Тийм болохоор чи одоо өөрийнхөө сурах арга байдлыг энэ дундаас бас олж авах нь шүү дээ тий. Яаж төлж явах хоорондоо. Гэхдээ миний зөвлөгөө бол би өдөрт яг
нэг цаг суудаг. Бүр яг чанартай нэг цаг суудаг. Нэгэн цаг уу? Тийм, нэгэн цаг суудаг. Вау. Ямар бэ? Нэгэн цагийн дотор нэг уран шалгалтандаа бэлддэг үлээ. Үгүй. Нэгэн цагийн дотор нэг шалгалтандаа бэлдэнэ. Нөгөө хоёр шалгалт маань өөр байдлаар би бэлдэж болно. Одоо жишээлх юм бол би нийгмээ яг нэг цаг суугаад яг мэдгүй байсан нэг онлайн ойлгочих юм бол дайцэд надад тэр өдөр тэгэл хангалттай. Тэг мэдээж ганцхан нэг цагаар өөрийгөө хязгаарлаж болохгүй шүү дээ. Дахиад хиймээр санагдал хийлдэ яа шүү дээ, тий. Окей. За, миний зөвлөгөө бол олон цагаар суух ер нь жоохон димидээ тий. Яг боловт үеийн хэлж байгаагаар өөртөө зорилго тавьсан байх нь шүү дээ. Энэ онолыг ойлгохын тулд сунаа. Энэ онолыг ойлгохын тулд хэрэгтэй юмнуудыг уншин, хэрэгтэй судалгаагаа хийн, нэмэлт юм харна, тэлээ хичээлээ үзнэ гэдэг яг зорилготой үр дүнтэй байвын суугыг эргэлзээрэй гэж хэлмээр байна. За, үр дүнтэй дасгал даалгаврууд хаанаас олж бэлдэх боломжтой вэ? За, энэ дээр миний хэлэх хамгийн одоо номер 1 зөвлөгөө гэх юм бол зүгээр л оны ээж хамгийн баталгаатай тэр боловсролын үнэлгээний төвийн сайт руу ороод Google дээр боловсролын үнэлгээний төв гэж бичээл клик хийгээл тэгэл гараад ирнэ. Тэгээд оны ээжүүдийн материалуудыг бас маш олон пэйжүүд тавьдаг. Тэгээд тэр л хамгийн одоо чанартай материал. Тэрийг л practice test болгоод цагаа тавиал хийгээд байгаа юм биш үү? Тэгээд ер нь бол будаа идэх юм зөндөө байгаа юм шүү хүмүүсээ тийм. Яг ингээд 0 бүр ингээд хаанаас ч хамаагүй юм бэлдэх шаардлагагүй юм байна шүү дээ. Ер нь ингээд би нөө өөрөө яэш өгч байгаагүй болохоор бас боловтойгоо урьж оролцсон. Өөрөө яэш өгсөн бол би өөрөө ингээд 100% яриас авчиж чадна. Гэтэ үнэхээр яг одоо бэлдэж байгаа нэг хүнийг 5 хүнд яриулахыг хүссэн гэсэн шүү дээ. Гэтэ ингээд боловтойгоос сонсоод яэш ингээд ойлгох тусам blueprint гэж юм байд өгдөм байх. Цаанаас нь тийм blueprint нь болохоор ерөнхийдөө юу лээ? Ингээд бэлдэх жишг гэлөө. Ямар сэдвүүд нь оёг орж ирэх. Тэгээ хідэн даалгавар орж ирэх нөхцөл байдаг. Тийм. Тэгэхээр ямар сэдвүүдийг орж ирэхийг мэдж байгаа бол яг сурах бичүүдээсээ тэрийг олж аваад уншаал хийгээд тэгээ бүр practice test оны яшүүд байд юм бол тэднийг яг цаг-цагаар нь бэлдээл явах бол айгүй үр дүнтэй юм байна гэж би бол харж байна. За, 2 мэрэгчлэлээр эргэлзээд 5 хичээлээр яш өгөх гэж байгаа. Яаж жигд бэлдэх вэ гэмээ? За, би одоо ингэж бодлоо л да 3 хичээлийг би ингэж хандл хийх гэж би бүр одоо өстэй толгой ардаж. Тэгэхээр 5 хичээл гэдэг бол бүгдэн дээр нь хүсэж байгаа оноо аавна гэдэг бол бас яг хөө байд болно л доо өмнөх одоо жилүүдтэй маш сайн хийжсэн хүмүүс бол ярьтай бүдэрхгүй гэхдээ хэцүү тий. Яг би бол бас сонсоод хэцүү сонсогч байна. 2 мэрэгчлэл дээр гэдэг нь өөрөө айгүй хэцүү болоод ирчих шахах яа гэвэл баг 2 мэрэгчлэл дээр давхар бэлдээд явна гэдэг чинь нэг мэрэгчлэл дээрээ нэг хичээлүүдээрээ бэлдээд нэг сургуультай тэнцэх нь өөрөө айгүй том даваа шүү дээ. Тэрийг та даблдч чинь гэхээр хэцүү юм тий. Тэгэхээр энэ дээр хоёлаа юу гэж ярих зөвлөгөө өгөх вэ? Ер нь бол мэрэгчлэл эхлээд нэг болгосон дэр юм уу да гэж би бол бодож байна тий. Яг нөгөө юм байдаг шүү дээ. Нөгөө зоосны дээд доод хоёр тал байдаг шүү дээ. Хүмүүс ингээд юу ч сонгоо мэдгүй ингээд дээшээ өсрөгдөг шүү дээ. Тэрийг сонголтын дээр юу сонгохоо мэдгүй байгаа бол тэрийг бодоод яг ингээд шидэж шүү дээ. Яг тэр шидэж явах процесстэй чи сонголтоо хийцэн гэдэг. За, тэр буугастай гэж бодсон байдаг. Тэгээ тэрийг бас уншиж. Манай хүн амар философи яг сайн нэг онлол ярьж шиг боллоо тийм ба. Тэгвэл за ер нь бол яг боловтой хэлгээд байгаа юм бол миний ойлгож байгаа бол зүгээр нэгээ сонгоод сурчхаа гэж штэ тийм. Тэр явц дундаа яг эргэлзээд байгаа тэр одоо сонголтоо ч юм уу асуудлаа шийдчих боломжтой л гэдэг шүү. Мөн үү? Тэгэхээр яг яавал дээр юм одоо тийм 2 минут бэлдэн гэдэг чинь бас айлчгүй хоцрох магадлал амар өндөр учраас ядчил тийм ээж аавтайгаа ч юм уу асран хамгаалагчтайгаа сайн зөвлөлдөж байгаад тэр юм шийдсэн дээрээ энэ бол ярилцах юм бол гараад ирдэг л асуудал тийм. Юусо болохгүй юм биш. Ер нь бол өөрийгөө бас сонсгойгоо зөв шүү. Яг бүр ингээ өөртөө ярилцаад тийм яг нэг мэргэжлээс сонгоод явах юм бол бэлдэх үр дүн чинь чамар чиний ирч хүчинд эрүүл мэнд сэтгэл санаа бүх зүйлд чинь илүү тустай ах гэж бодож байна. Тэгээ чи бас нөгөө мост ороод мэргэжлээс тайлбарлах тэрийг бас хуваалцвал хэрэгтэй ах гэж бодож байна. Одоо ингээд мэргэжлээ сонгож амжаагүй ч юм уу те өөрөөсөө олоогүй хүмүүс маань бас ингэж болдог боломж байдаг юм байлээ. Чи сургуультай л ямар ч хэсэг ихэд орчих хэрэгтэй ямар нэг ангид нь баха тий. Тэгж ороод тэгээ дараа нь чи тэрийг өөрчилж болно гэж мөсийн багшаас сонсч байсан. Тэрэн дээр бол бас айгүй санал нийлж байна. За, уншиж байгаа зүйлийг хэрхэн тархиндаа тогтоох вэ? Энэ дээр бол бэлтгэл дахин бэлтгэл яг сая арин заяг чи хэлсэнтэй адилхан нөгөө
нөгөө practice-с ажиллаагаар тэрийг ингээд энэ угаас энэ хариулт нь шүү дээ. Тэрийг мэддэг болчдөг. Тэр энэ бол бүр practice те бэлдээлээ. Тэг хамгийн гол нөгөө чи чанартай уншиж гин үү зүгээр гүйлгээд уншаад байна уу гэдэг чинь асуудал байж байна. Чанартай уншихын тулд чи ямар одоо арга барилуудыг хэрэгжүүлдэг вэ? Окей. Сурагчийг айгүй нөгөө сунжруулсан байдаг байхгүй манай сурагчнууд. Тэгэхээр тэндээсээ чи яг энэ юу хэлэх гээд байгаа юм болоо гэдэг юмнуудын маш сайн одоо ялгаж салгадаг байх хэрэгтэй. Зарим хэрэггүй өгнүүдийг алгасаад уншсан ч яг номон дээрээ те хайлайт хийгээд хамгийн гол өгнүүдийг ингэж яжгаад за энэ юм бол энэ юм байна. Ингэж уншихад энэ нэгээ би санах хэрэгтэй байна гэдэг. Наа ч айгүй гой зөвлөх байна. Би болохоор ямар нэг юм уншиж байхдаа одоо жишээ нь багш одоо сурах бичгээс тэрийг аавна гингууд яг сурах бичиг сунжруулсан мэд гэж үнэн байхгүй. Сурах бичиг баг юу ч мэдэхгүй хүнд тайлбарж өгч байгаа юм шиг бүгдийг ярьж өгдөг. Тэгэнгუთ тэр нөгөө хүнийг айгуу уйдачдаг. Би болохоор яг нөгөө гарчгийг хараад шууд гуглчихсан. Гарчгийг гуглдээд тэг гуглтэн гот яг гуглын search чи хамгийн ихэнд богинохон тайлбар гарч ирдэг шүү дээ. Тэрийг би хараад цэжилдэг байхгүй юу? Вау. Тэгчээд дараа нь яг нөгөө нэг сургалтын материал уншихаар цэжилсэн гол санааг нь мэдсэн болохоор нэмэлт санаануудаа авахыг аваад хайхыг хаяад ингэ явчихдаг. Тэгэхээр нөгөө англи хэлтэй бол айгуу сайн. Монголоор хамгийн нэг харамсалтай нь монголоор Google дээр хайхаар тэгж Wikipedia-аас тэгж сайн ажилтгөө. Тэгэхээр бас нөгөө англи хэлтэй бол давуу тал ингэж болохоор шүү, тийм ээ. Шууд Wikipedia-гаар Google-тэй л гол санааг нэг өгүүлбэр, нэг phrase байсан ч хамаагүй яг ойлгож авах хэрэгтэй. За, Yeshin тест бүглэх арга гэж байдаг болов логикоор нь таамаглах гэх мэт. Би энэ тал дээр одоо сайн мэдгүй байна л да. Гэхдээ миний бодож байгаагаар бол бэлдээл байх юм бол чи ингээд өөрөө аяанд арга болоод ирнэ. За энэ чи ингэх юм бол болтгүй юм биш үү те. Аянда practice test хийгээд ингэж цагаа хараа байж хамл чи. За энэ бүл би жоох ингэхэд идэг юм байна гэдгийг өөрийгөө таньж ирлээ. Тэрийг нь бас таньж ирлэнтэй. Зөв. Ер нь бол нөгөө сая keyword гэж айгуу ярьлаа шүү дээ. Түлхүүр үг те. Асуултууд бэлдээд авах тусам түлхүүр үгийн хараал хариулт юм болчдөг байхгүй баг. Тэгэхээр нөгөө нэг одоо тэр оны яшээ та ингэж эргүүлээд бэлдээл байгаа бол одоо яг нөгөө нэг текст бүглэх арга үрч сууж ирдэг. Бүгд тэр асуултыг баг бүтэн унших шаардлагагүйгээр хариултыг олцдог байхгүй тийм хэдэн keyword-уудаа хараад тестэ бүгэлдэг. Тийм баа шүү. Эрчимтэй бэлдэж байгаад гинэт залхаад хийх хүсэл төрөхгүй байвал яах вэ гэнэ. Одоо ингээл амар удаан тэгээ 5 6 7 8 цаг бэлдэж байгаа л дуусаад ёо гэж толгоон задрах гал тэгээ залхуурал ядраал бүр ингээд crash болоод ах шиг байна тийм үү. Тэгж л бол би бол уншиж байна. Тэгэл залхаал дахиж тэрийг бараг хэд өдөр хамаагүй санагдал. Яг үнэ. Тэгэхээр энэ дэр бас study бод амар тусалдаг байхгүй юу? За чи надад арай хийгээдээ шүү байл гэх. Тэгээ өнөөдөр арай баах хийчлээ дахиад нэг энийг хийж гэдэг ч юм уу. Тэгээ зөвлөх хүнтэй байна гэдэг бол тэгэхээр маш том тэмтэй. Тэгэхээр study бод энэ дэр нэгдүгээр зөвлөж юм. Хоёрдугаар чи өөрөө яг энийг маш их ингэж хийснийхаа дараа ингэж burnout болоод байгаагаа мэдээд ажиж үл хийх хэрэгтэй байхгүй энэ дээр. За тэгвэл одоо би өдөрт ингэя. Одоо тэгвэл ингэ гэдэг яг нэг тодорхой байх хэрэгтэй бүх юм. Burnout бол ядаргаанд ороод сүлдээд одоо бүр залхаад байна шүү дээ. Тэр хэмжээнд хүртэл шалгалтанд бэлдээд байгаа бол юу нөгөө дурлаж ирэхтэй эсрэгээр болох гэдэг. За цагтаа амжихын тулд яг яах ёстой вэ гэнэ. Ахаал practice тийм. Цагтаа амжихын тулд өөрийгөө одоо цагтаа амжуулж дасгах хэрэгтэй байна тийм үү. Тэгэхгүй таны тэр одоо яшд одоо ороод хийх шалгалт чинь яг яшийн тэр одоо сургалтын танхимд ороод хийх нь таны анхны удаа байж болохгүй. Яг тийм. Тэгэх юм бол амар аюултай. Би бол баг айж ийн хэрэг тэр миний анхны харах боломж яг яшийн тэр шалгалтын танхимд бол амар эрсдэлтэй тийм. Тэрнээс өмнө хангалттай хаарсан мэддэг. Тэгээ хэдэн асуулт яаж логикоор дарааллынч гадралдаг. За тэгээ нэмэлтээр сая болоор тэр нэрлээ шүү дээ. Шалгалтын байраа очиод үзсэн. Бүр ингээд тассан танд бүр ингээд айгүй тасал орчин болсон байх хэрэгтэй. За дараагийн асуулт нь болохоор ямар ном материалаас бэлдвэл зүгээр вэ гэсэн байна. За би мэдж байгаа хичээл дээр л за тулгуурлаад хэлээ те. За хамгийн ихэнд нийгэм судлал хичээл дээр болохоор мэдээж яшүүд тэгээд нэмдэг нь сурах бичгээ ойлгож чадахгүй бол буянгийн номноос дэлгэрүүлж унших хэрэгтэй. Гэтэ буянгийн номыг уншаад тахаар хүүхэд бүр төөрчдөг. Аюу дэлгэрэнгүй бүр маш дэлгэрэнгүй бичсэн байдаг болохоор тэгэхээр мэдээлэлээ бас өөртөө юу оруулах гээд байна гэдгээ бас шүүж харж явах хэрэгтэй шүү. Тийм.
нийгэм тэр нэрээ нэг юм хэлгээд манай боловчтой маань нийгэм судлал, төв судлал гэдэг аюул олон гоё Instagram аккаунтуудыг study buddy-нуудтайгаа барь хамт хөтлөж явдаг тий. Тэгэхээр та бүхэн маань бас ороод сонирхоор аюул гоё bite size content буюу одоо тийм дэлгэрүүлсэн биш яг чухлыг аваад ингээд тавьсан контентууд байгаа. Тэгээ нийгэм судлал, төв судлал гэдэг тэр хоёр аккаунтыг дагаад бас хичээлүүдээ гоё нэмэлт материалаараа үзээд яваарай гэж зөвлөмөр. За хэр хугацаанд бэлтгэх ёстой вэ гэмээр. Энийг хоёлаа ярьжсэн шүү дээ. Яг одоо энэ бичлэгийг үзэж дуусаад бэлдэж эхлэе гэдэг тийм. Яг одоо бэлдээл. Хүмүүс нөгөө нэг яг хизээ бэлтгэв гэж айгу асуусан байсан тий. Тэгээд шалгалт 7 сар хизээ лээ. 7 сарын 1-ээс 5 сарын 1-ээс 5-ны хооронд. Тэгээд хэрвээ та бэлдэж эхлэх байгаа бол яг одоо л бүр эхэлнэ. Үзэж дуусаад шууд хичээлээ хийгэрээ гэж зөвлөе. За дараагийн асуулт маань болохоор математикийн талаар байна. Математикийн хичээлдээ яаж үр дүнтэй бэлдэх вэ? Нэг л арга барилаа олдохгүй гинэ. Яавал дээр юм бол. Одоо нөгөө бидний төгсөн blueprint гэдэг гоё юм байгаа шүү дээ. Тэр blueprint-ийн дагуу яг тэр хамгийн ихний сэдв нь одоо геометри гэдэг юм уу, тригонометри гэдэг юм уу, тэрнээсээ эхлээд бэлдээд эхлэл зүгээр. Тэгээд яг тэр сэдв чи угаасаа л нэг тодорхой хязгаарт байгаа шүү дээ. Тэнгүү сурах бичиг дээр чинь яг тэр бодлогууд нь зөндөө байгаа. Чамд угаасаа бэлэн материал байгаа. Тэгэхээр тэндээсээ бодоод хэлэх тэрэн дээр математикийн сурах бичиг дээр бас яг таны хэлсэнтэй адилхан яг юу ч мэдгүй хүн л зааж өгч байгаа учраас бас ойлгомжтой. Тэгээд дээрэс нь математик дээр нэг гоё юм хэлэхэд YouTube дээр математикийн хичээлүүд бусад хичээлүүдийг бодох юм бол хамгийн их одоо хичээлүүдийг заасан байна. Зөв. Тэгээд боловчтой бас надад аягүй гоё юм хэлсэн. Яг томьёогийг хараад тэгээд тэр томьёогийн одоо концептыг хараад за яг тэр томьёог бүр ингээд одоо бүрэн мэргэшхийн тулд хангалттай олон бодлого яг тэр томьёон дээр л боддог гэж хэлжсэн тийм. Тэгэхээр бас та бүхэн маань нөгөө нэг блюпринтэд дагаад явахад амар ядаргаатай юм байгаа бол бүх томьёонуудаа бүр ингээд флаш карт бичээд нээсэн чи яа тийм. Би бас одоо яг нөгөө нэг 10 жилээ төгсөд удаж байгаа болохоор яг томьёонууд каст болгоод авч ирэх байна л та. Гэтэ одоо ингээд гой цааснууд тийм нэг юм цаасыг ингээд одоо энэ бол баг 8 хуваалтаар цаас байна шүү дээ. 8 хуваагаад томьёонуудаа бичээд тэгээд яг тэр томьёонуудаа өдөрт одоо 2-3 карт авдаг ч юм уу 3 картын дагуу бодлого боддог ч юм уу. Өөртөө бас хөгжилтэй болгоод талаа маягийн явахаар айгуу гоё гэдэг шүү дээ. За яаш өгсөний дараа авсан оноо нь хэдий хүртэл хүчинтэй байдаг вэ? 1 жилийн хугацаанд хүчинтэй байдаг. Нийгмийн онолт цэжлэх арга. За энэ дээр баймаг гоё типэлээ заяа. Нот шүү. За одоо за Карл Марксийн онол байлаа гэж бодъё. Тэр онолыг нэг хүн л бичсэн байгаа шүү дээ. Яг нэг сэтгэгч тухайн үед амьд байсан тий амьдраад туулаад дурлаад шаналаад өгсөн тий. Тэгээд нэг л хүн байхгүй байгаа. Тэгэхээр чи өөрийгөө яагаад тэр хүнд одоо орлооч тавьж болохгүй гэж. Тэгээ би яг ойлгохгүй байгаа тэр амар ядаргаатай онолууд хүртэл байдаг байхгүй. Яагаад ингэж бодсон юм бэ гэд. Тэднийг зүгээр л яг за би Карл Маркс байна. За Маркс гэсэн чинь Вебер миний онолыг өнөөдөр шүүмжиллээ. Тэгээд дахиад ийм гаргаад ирчиж тий би тэрийг ингээд ирээдүгээс харж ийн гэдэг ч юм уу. Гой ингээд тэмдэглэл тэрийг яаж няцаах вэ гэх тий баг ингээд оронд нь орж дүрд орж жүжиглэлээ дээ шүү дээ. Өөрөө өөртөө мэтгэлцээд ч юм те өөрийгөө шал өөр дүрд оруулаад нөгөө оюуханы арга байдаг шүү дээ. Юм цэжлэх ингээд төсөөлж бодох те. Тэрийг зөвхөн төсөөлж бодохоор ерөөсөө тийм барьцгүй байдаг. Тийм болохоор яг нөгөө бодлоо ингээд ямар вэ гэдгийг хараад буулгадагтай адилхан бичих ямар гоё арга бай те. Би бас одоо нөгөө хууль сурж байгаа тийм гот хуульд ингээд амар олон төрлийн эргэцэн хуулийн төрлийн томьёо теоремууд ингэ сурангууд ингэ энэ хүн яг яах гэж ингэж бодсон болоо гэдэг. Яг тэр хүнийхэн бодол гэдэл амар гацаад байдаг байхгүй яг өөрөө ойлгож чаддгүй. Тэгэхээр нөгөө нэг талаас нь харах айгүй яг юм тий. За энийг хэрэгжүүлж үзээрэй. За яаш өгөх хүсэлгүй шууд гадаад явахыг зорж байгаа бол яах вэ гэмээр. Шууд ингэ зорилгоо олцсон байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэрэндээ л тий. Ер нь бол боломжтой шүү дээ тийм ээ. Одоо жишээ нь би бол тод жишээ нь яаш өгөөгүй шууд гадаад явна гэж зорж исэн учраас ер нь би бол 9 дугаар ангиас хойш бэлдэж эхэлж исэн. Тэгтээ та хэрвээ бэлдэж амжаагүй байгаа бол gap year аваад өөрийгөө бэлдэж болно. Гадаад явах хүсэлтэй бол шал өөр шалгуур гараад ирж байгаа шүү дээ тийм ээ. Коллежуудаа судална, аппликейшнүүдээ бэлдэн, бас эсэгээ бичнэ. Одоо англи хэлний шалгалтууд өгч гэдэг юм уу. Бэлдэх цаг одоо хугацаа чи арай өөр юм зориулагдаад л ирсэн. Тийм. За их юм хийгээд байгаа мөртлөө яг яэштэй бас бэлдэж чадахгүй байна яах вэ гэмээр. Өөрийнхөө нөгөө нэг ариун их чинь планер надад бэлгэлж ийсэн. Тийм баялаа. Тэгээд тэр планер дээр ингээд хамгийн чухал
бичсэн таскуудаа нөгөө улирал болгон юу яадаг байхгүй юу? Бас нөгөө сар болгон бичдэг байхгүй юу? За энэ сар миний хийх хамгийн чухал 3 юм гэж бичдэг. Яг тэгэх хэрэгтэй. Хамгийн чухал чи яг юуны төлөө зориод байгаа те. Одоо би ингэж ааш те. Миний хамгийн чухал зорилго бол яаш. Тийм үү? Тийм учраас би өдөрт 1 цаг яаштай бэлдсэн бол тэр миний өдрийн зорилго биелсэн. Тийм учраас энэ одоо асуулыг асуусан хүүхд болохоор ингээд амар олон юм хийгээд байгаа юм л чухал юм хийх гээд байна. Тэгээд би ч гэсэн зөндөө тэгдэг. Заримдаа ингээд хүн яг чухал юм аа ингээд мөр толгоос айдаг ч юм уу тий хэцүү байдаг болохоор тэрнээс өмнө тэрийг хийчээ тий. Заглав гараад хог асгач дээрээ тий. Өнөөдөр ч хувцас угаах юм биш тий. Ингээс дэвсгэр давгаа угаач гэл тий. За тэгэл за тэрний дараа гэсэн нөгөөд нь хатчих гоо за энийгаа нэг эндүүд чигээд өөртөө ажил гаргаж ирээд идэх байхгүй өөрийн мэдлэгүй тий. Яагаад гэвэл нөгөө тулмаар байгаа том юм амар хэцүү байгаа болохоор тэгэхээр зүгээр тэр лугаал дайраад ав. Нэг дайраад нэгээс сучхад хүн хийдэг л байхгүй тий. Гой зүйл юм. За дараагийн асуулт болохоор 3 хичээлээр яаш өгнө. Тэгэд өдөр бүр 3 хичээлээ хийх үү? Өдөрт 1 хичээлээ хийсэн үр дүнтэй юу гинэ? Би болохоор ингэдэг. Одоо мэдээж математик дээр бол манай хичээл дээр бэлтүүлж байгаа. Тэгэхээр би математикийн бэлтгэлийг бол тэрүүнгээ окей гэж бодож байгаа. Тэгээд тэрэн дээр нэмээд би нийгмийн яг 1 цаг сууж бэлдээд тэмүүтээ нэмээд юу яадаг вэ гэхээр нөгөө англи маань орхитой байгаа шүү дээ. Тэр зэдэг хүүгээ ингээд зүгээрээ гэж хэлхийн тулд би заавал ингээд 5 хуудас ингээд ном 4-6 хуудас тийм. Багтаа 4 ихтэй 6 хуудас номыг ингээд чангаар ингээд уншаад бэлддэг байхгүй юу. Тэгээ тэндээс мэдгүйгээ ганц үгээр цээжлэн. Тэгэл болоо. Тэгээд шир нэг бас тий болортойг сонсохоор ингээ яаш айгу амархан юм шиг. Өдөрт нэгэн цаг л бэлддэг. 5 хуудас л шүү. Нэг л үг цээжилдэг гэлбэр амар юм амархан юм шиг айгуу гой өөртөө тэр арга барилыг ингээд тогтолцоод өгсөн юм. Гэтэ энэ хүн өдөр болгон тэрийг хийдэг. Тийм. Өдөр болгон хийдэг тулдаа бид нар чинь тий нэг давхар гэж нэмэгцээр агаад тий хэдэн сарын дараа гэхэд амар олон цаг бэлтжээд бэлтгэдэг өмнөөс хамаагүй юм байгаа байхгүй. Тийм. За тэгвэл тэр өстө гой арга байна. Уншсан юмаа дараа 7 хоног ч юм уу 14 хоногийн дараа нь мартчихад байх юм гинэ. Нэг юм онл гэдэг байхгүй юм гээд чи ингээд юмаа мартна штэ. Мартах нь амар зүгээр заяа. Яг угаасаа бид нэр робот биш. Тийм болохоор мартах чинь чи юу л байна баг заяа. Тийм болохоор яг тэр мартаж байгаа яг энэ унжаа цэг дээр нь чи санах юм бол тэгээд урт хугацааны аясаа нэмжүүч шилжиж чинь. Тэгэхээр энийг яаж хийх юм бэ гэхээр дахиад давт өдөр болгон хий. Ер нь бол миний туршлага дээр үндэслээд хэлэхэд бол шалгалтанд бэлдсэн юм би одоо санд юм юуч байхгүй. Би хийсэн тэр хийсэн бүх одоо шалгалтуудаас би санаж байгаа юм юуч байхгүй. Бүгд мартагдахгүй яагаад гэвэл бид нар богинохон хугацаанд амар их юм ингэ цээжилж байгаа учраас тэгэхээр яг боловтойгийн хэлдэг тэр хүний онолыг за Карл Маркс тийм хэлсэн тэр чин Карл Марксийн онол энэ тэрний онол гэхгүйгээр тэр хүний оронд ороод бодоод үзэх юм бол танд баг илүү наалдах боломжтой гэж бол би бол харж байна тий. За шөнө 5 цаг унтаж шалгалтандаа бэлдэх зүгээр үү эсвэл хангалттай нойр авах хэрэгтэй юу гэнэ? Бидний үеийн нөгөө хүүхдүүдийн чинь унтах ёстой цаг хийдэлээ тий. Тэнгүүд унтахад тарих нөгөө авсан мэдээлүүдэд боловсруулах учраас бага цаг унтна гэдэг бол өөрийгөө ядрааж байгаа, сэтгэл зүгөө ядрааж байгаа. Тэгээ бага цаг унтчих юм бол бас ууртай стресстэй болчдөг учраас унтах ёстой цагтаа унтах хэрэгтэй. Тий. За хэдэн хичээлээр яаш өгч болох вэ? Хэд чийж болдог байхаа тий. Бараг бүх хичээлээрч бараг болдог байх та. Чиний найзуудаас таньж хамгийн их өгж байгаа хүүхд хэд вэ? 5 хичээлээр өгч. 5. Тий. За зөв нь бол 5-ыг бол макс гэж харчихвал болох юм шүү дээ тий. Хамгийн багадаа нэг чийж болно шүү дээ. Тийм үү? Тэгээ 2 чийж болох. Одоо ганцхан одоо орос хэлний орчуулагч бол гэх юм бол орос хэл монгол хэл. Гэтэ хавсарсан байдаг баха. Сургуулиудын нөгөө нэг юг харах хэрэгтэй энэ дээр нөгөө эзэлтийн тийм шаардлага. Жишээлбэл хууль зүйн их сургууль дээр 70% нийгмийн тухай мэдлэг, 30% математик гэдэг байхгүй. Гэхдээ би англи хэл өгч байгаа. Яг тэгвэл би англиээ орхидуулахыг хүсэхгүй байгаа болохоор яэш гэж өөртөө нөгөө юу яаж байгаа байхгүй. Зоригжуулаад давхар бэлдэх шалтгаан гарч ирж байгаа юм биш үү? Тэгээ түнслэх хэрэгтэй биш юм хэрэг. Жи бол баг математик нийгмийн өгөхөд болсон юм тий. 2 жил. Зөв. Тэгэхээр одоо эргэцэн сургууль эргэцэж болох ч хүмүүс одоо 70% нийгэм 30% математик гэж байна шүү дээ. Тэгэхээр одоо чи математик дээрээ жоохон тааруу авлаа гэж бодоод нийгэм дээрээ сайн авчих юм бол тэр чинь 70% шүү дээ. Нийгэм чинь илүү сайн
илүү одоо үнцэнтэй гэсэн үг Яг үнэ. Зөв. За ингээд бичлэг маань инхүү өндөрлөх гэж байна. Тэгээд энэхүү бичлэгээрээ дамжуулаад та бүхэндээ маш олон хэрэгтэй зөвлөгөө хүргэж чадсан бахаа гэж бодож байна. Тэгээд бас болор тэгээд өнөөдөр оюутан амьдралынхаа биш сурагч амьдралынхаа тий 10 жилийнхаа сурагч амьдралынхаа хамгийн сүүлийн өдөр ирээд ийм гоё бэлгшээтэй өдөр хамтдаа гоё бичлэг хийсэн баярлаа. Тэгээд өөрийнхөө сурсан мэдсэн зөвлөгөө тий хэрэгжүүлж байгаа бүх арга барилаар энэ олон гоё оюутан залуустаа суулцсан баярлаа гэж хэлье. Тэгээд миний хэлэх хамгийн хүсэж байгаа зүйл нь ингээд ганцаараа л байгаад ах биш тий. Зүгээр өөрийнхөө мэдж байгаа тий сурж байгаа бүх зүйлээ ингээд олон түгээх хэрэгтэй. Олоолаа ингээд сайн байх юм бол олоолаа л гоё байж тээ тий. Ганцаараа гоё байх биш. Олон хүнийг гоё байлгахыг одоо хичээдэг байгаарай л гэж хэлээ да. Тэгээд энэ бичлэгт намайг ингээд урьж оролцуулсан тий. Ариун ягчтай бүр маш их баярлалаа. Баярлалаа. Амар хөөрхий юм. Болор тэгийн тэгээд Instagram аккаунтуудыг дагаарай. Нийгэм судлал, төв судлал гэж сая үргэлж штеп ингээд өөртөө л байлгаад авахгүйгээ бусдаа гоё хуваалцаж байгаарай гэх тээ. Ямар нэг шин зүйл олж мэдсэн бол хүй тийш тэгдэм байлээ шүү гоё хуваалцаж байгаарай. Тэгээд яг энэ сэтгхүүрээ бас тийм гоё аккаунтуудыг хөтлж авч явдаг хаа гэж явуулнаа. Тэгээд өдөр болгон шинэ контент ордог юм биш тээ. Тий, өдөр болгон одоо нөгөө practice test дээ шүү дээ. Instagram story дээр нөгөө хариулах хэлбэрээр ордог. Өдөр 5 шир та хэд маань бас хичээлээ хажуугаар тийг бас хийж үзээрэй зүйлийг. За ингээд бичлэгээ өөр өндөрлөе дараачих хамжид уулзлаа. Түр баяр таа. Баяр таа.